Hi guys. Hi. Одоо ингээд шинэ өдрийн зэрэг. Эндээс авч шинэ өдрийн зэрэг. За одоо штэ чамийн авдаг нэг юм байдаг штэ. Нэг нэг нэгээр нь задлаа, тэгээд дотроос нь юмнууд гарч ирдэг. Тэгээд штэ би тэрийг чанга ярихгүй бол наад чи сонсохгүй. Тэрийг авсан. За гоё ягаад энэ юу хортой, за арслан энийг хардаа арсланы одоо задлаа. Оо, задлаа. Одоо хоёр гоё. За одоо эхлээд нэгээс нь эхэлж задлаа. Нэг нь авчлаа. Энэ энийг гэж нэг гэж бодлоо. Одоо энийг задлаа. Одоо гурван тав. Эндээс Боддоггүй. Ямар зөөлхөн юм байсан бэ? Ой, нэг нь тоноос нь эхлээд задлаа штэ. Аа? Нэг нь тоноос нь эхлээд задлаа штэ. Нэг тоноос нь байшин болж ирж байна. Ингээд бүр ингэж Ма. Хар чи шууд ингэж дарах хэрэгтэй байхгүй юу? Ингэж энэгээр да байшин гарч ирж байна. Ма. Манай аваа яа. Сонирхолтой яриа. Одоо дөрөв гарч ирдгээ. Дөрөв. Та яаж авах юм бэ? Оо! Ямар их мөртэй юм болоо? Гоё юм байна. Ямар юм бэ? Аха. Ингэ нааж Амт нь ч гэсэн аймар гоё юм байна. Хараа та энэгээр дэ шоу гэж ирлээ гоё. Миний охид буу. Эцгүй. Би тэр нэгийг задлаа. Дөрөв та иди. Хоёрыг оллоо. Дөрөв та. Энэ. Гүү. Дөрөв За одоо чи. Тэгээд Юу вэ? Би тэрийг гогон гараад ирлээ. Дургаа гарan. Та нар үгүй энийг хараа шууд ингэх хэрэгтэй байхгүй юу? За. Ингэж авдаг юм. Ийм цасан хүн гарч ирж байна. Үгүй энэ пингвин.